Зуны дэлгэр цаг болж хүн болгон хөдөө гарч алжаал ядарлаа тайлж амар зугаалахыг хүсэж байгаа байх. Та автомашинаа бэлдэж ачаа бараагаа баглаад хайртай бүх хүмүүсээ кабиндаа суулгаад явна. Хөдөө орон нутагт очиж хамаатан садантайгаа уулзах аз жаргалтай мөчийг би бас төсөөлж байна. Гэхдээ та нэг зүйлийг битгий мартаарай. Аян замд алжааж ядарч явахдаа та хажуудах хайртай ханыгаа нэг хараарай. Магадгүй тэр танд итгэж алжаасан алжаалаа тайлж бага зэрэг зүүрмэглэн явж ээж магадгүй юм. Та арагшаа эргээд хараарай. Зөвхөн танд итгэсэн хүүхдүүд тань аз жаргалтай инээлдэн хөгжим дуу сонссон тэд аз жаргалыг мэдрэн яваа. Тэд хэнд итгэдэг вэ? Жолоо барьж байгаа зөвхөн танд л итгэж байгаа. Тийм ээ. Та итгэлийг нь битгий алдаарай. Хотын гудамжинд та түгжирч, яарч, бачимдаж яваа. Гэхдээ та гар утсан дээрх сошиал мэдээгээ дутуу уншсанаа дахин дахин санах юм бол гар утас руугаа нүдтэй нь хялам хяламхийн харах байх. Тийм ээ. Гэхдээ та гэртээ очиод унших боломж бий. Харин та автомашин барьж байхдаа гар утсаа гаргаж ирнэ. Сошиал мэдээнүүдээ дахин унших юм бол таныг ямар аюул хүлээж байгааг бас битгий мартаарай. Тийм болохоор та сошиал руу орохоо яарад яах вэ? Тийм болохоор би энэ аянд нэгдэж байна.